Жива цагаа гэж сайхан дулаарах байгаа даа. За 5 сар чинь жоохон онцгүй байна даа. Салхи шуургатай, зэврүүн хүйтэн байгаад байна. За удахгүй сайхан тэнгэр ангай сайхан дулаарах цаг ирнэ гэж бодож байна. Цаг агаар харсан хүмүүс байна уу? Цаг агаар хэрхэн яаж зааж байх юм? За бид бүгд 8 хантай өргөө гэрээ буулгаад цаашаа дэнж дээр барихаар бэлдэж байна. За өнөөдөр ах эгч нар маань ирээд сайхан туслаад, мэдээж монгол хүмүүс чинь гэрээ буулгасан юм чинь сайхан үн тооноо угаагаад те сайхан бүрээс мүрээсээ ингээд угаагаад бэлдэж байгаа харагданаа. За тэгээ хүн болгонд ажилтай шуурхайлан үзэж байна. Мэдээж бас сайхан зоогоо бас хийж байгаа харагдана. Хоёр тогоон дээр хоёр зэрэг маш сайхан хонины сайхан гэдэс чанаад зоогоо барих гаар бэлдэж байна. За тэгээ та бүхэндээ хэлсэн байгаа. За ингээд гэр бүл хүүхдийн зуслангийн одоо 6 сарын 1-нд ерөнхийдөө ажиллаа эхлээ. Зоог шүсээ бэлдээд хүмүүсээ угтан аваад ингээд сайхан ил гал дээр хуухалж бэлдсэн өвчүү толгой сүүл, уураг сүүл, за мөн сайхан таван зуул, бууз, хуушуур. За Монгол сайхан зоог, гүзээний хорхог, за маш сайхан тогооны хорхог гэх зэрэг сайхан сайхан зоогууд бас бэлдэнэ. Мөн 5 сарын 31-нд тодруулах 25 азтны маань сугалаа явагдсаар байгаа шүү. За үүнд 10 хүүхдийн унадаг машин, 4 дугуйн зэрэг майздаг, арт партаар зам дээр явдаг маш гоё нүнжигтэй машин байгаа. Нэг зах зээлийн аншаар бол сая гаруй төгрөгтэй байгаа. За тэгээ дээр нь 5 сайхан хугалсан өвчүү толгой сүүлийн багцын азтан мөн 10 сайхан шинэ онины гэдэс толгой багцын азтангууд бас тодорноо. За энэ харагдаж байгаа данс руу 30 мянган төгрөгөө утасныхаа дугаарыг бичээд гүйлгээгээ шилжүүлээд бүртгэгдэнэ.